За сайн байцгаана уу? За Polkex байна. За бичлэг хийгээгүй бас арай л удчлаа. Үнэхээр уучлаарай. За үнэхээр гарахгүй байсараад. Миний удаагийн бичлэгээр GT Cut 2. За энэ хүн бүзгий ч одоо баг нэлээ олон сар өмсчлөө дөө. Дотор ч өмслөө, гадаа ч өмслөө. За тэгээд эхний ээлжинд хэдүүлээ пүүзнийхаа дээдх материалыг ярилцъя. За материалын хувьд бол нэг сүртэй инновацлаад байсан юм байхгүй. Ямар ч юм 2-3 давхар маш нэмгэн материалаар хийгдсэн. За дээд диск нь бол одоо их юм сатурк орсон тийм сундаггүй материалаар хилдээд тэрнээ дундуураа жоохон ойдл ороостой. За тэгээд тэрнийхөө дотор болохоор арай нэг хөлт ихтэй хэм жоохон давааны оруулаа оруулж гүсэн. Ерөнхийдөө дээд энэ дээд хэм материал хэсэг нь бол тийм маш хөнгөн байлгахыг хичээсэн тийм материал байлаа. За хойд хэсгээрээ болохоор за энд болохоор нэг жижигэн нэг арьсан хэсэг оруулж гүсэн. Жохон тийм премиум арай тийм гоё материал оруулах гэж хичээсэн юм байлаа. Энэ доодын хэсэг нь болохоор бас жохон бариад үзэхээр илгэн чим шиг тийм материал. За өсгийн доо бол энэ хэсэг нь бол хуванцар. Ягаад гэхээр хөлний өсгийг доош нь дарж өгч явах хэрэгтэй. За энэ пүүзний өмсгөлийн хувьд бол яг арзмартаа би яг өөрөө харьцмарыг авсан яг болж байгаа. Уртаашаа өргөөшөө бол яг болно. Жохон өргөн хөлтэй хүн бол бас өмсч болохоор юм шиг санагдсан шүү. Яг тэр урд дураа жоохон нилэн өргөндөө хийгдсэн. Дээрээс нь энэ хил нь энэ тустаа хоёр тишиг ороогүй. Тэр нь бол зарим хүмүүс таалагдах бах. Надад бол ёстой таалагдаагүй. Тэр их жоохон байжгаад таалагдаагүй үсэг дээр ярий. Өмсгөлүүд бол тийм байна. Өсгийний одоо энэ ахилын дэр байна уу? Одоо энэ артлын яг ахил дээр ордог шагааны доогоор ордог энэ хэсэг мэсэг бол хөлөнд бол антоми байдлаас бол айгүй гоё тохирсон. Ерөөсө хөлний өсгий бол ерөөсө сугардаггүй, сугарахгүй хөл орсон бол тэгэл ёстой таг сайн барьж чаддаг тийм пүүз болсон байна. За энэ пүүзний хамгийн одоо гол технологитой хэсэг нь бол одоо зөөлөвч нь байгаа. За зөөлөвч нь ямар вэ гэхээр за нэгдүгээр пүүзний одоо мид сол буюу одоо пүүзний улны гол хэсэг бол байхгүй. Ягаад тэгэхээр уловч нь өөрөө одоо мид сол болсон байгаа. Энэ одоо Kobe 9-өөс илүүтэй хийжсэн. Уловч нь өөрөө зузаа ингээ хийждэг. Тэр нь өөрөө зөөлөвч нь болчдөг гэсэн үг. За энэ одоо GT Cut уловчныхаа энэ мид солыг React гэдэг одоо зөөлөвчөөр хийсэн байгаа. За React гэдэг энэ зөөлөвч нь болохоор нэлээн ийм зөөлхөн. Одоо жирийн EVA-г бодвол нэлээн ийм буцаах, энерги буцаах чадамж өндөртэй тийм одоо зөөлөвч гэсэн үг. Тэрийг ихэнхдээ ер нь жоохон гүлтийнхаа пүүзэнд хэрэглэдэг. Тэгээ энэ пүүзэнд хэрэглэсэн байна. За тэгээ бас нэг гоё юм нь болохоор өсгийн дээрээ жижигхэн ийм хөөрхөн бас зум хийцэн. Надад бол өсгийн дээр зөөлөвч бол маш чухал байдаг л та. Тэгээ энэ нь болохоор надад их таалагдж байгаа. За энэ зөөлөвчөөс гадна ахиад пүүзний улан дотроо өөрөө энэ зумтэй бүтэн оловчны хэлбэртэй зум тэр чигээрээ. Тэрийг одоо strobe board гэж яриад байгаа. Одоо улныхаа энэ хэсэг тэр чигээрээ зум хийгээд энэ ирзэн дотроо хийж ойод дээрэс нь энэ зөөлөвч ингээ орчиж байгаа. За тэгээд над чиг одоо зөөлөвч нь дуртай хүнд бол над бол тест диваржин шиг сайхан байлаа. Айгуу гоё зөөлхөн гадаа дотоод өмсөх одоо хатуу асфальтн дээр өмсөх тэр чи одоо муу пүүз өмсч бас жоох нуруу өтгөхөд гэдэг. Энэ дээр бол ерөөсөө тийм гараагүй их гоё зөөлхөн. Энийг би бас гадаа өмсөд бас нэг 3 байна уу нэг 4 км гүйж үзсэн. Бас их гоё гүйлтийн пүүз шиг зөөлхөн. Бас хөнгөн дээдх материалын юм нэгэн материал хийсэн болохоор бас их хөнгөн санагдсан.
За тэгэл энэ бүхэн ер нь бүхэл юмд хэрглэж болохоор юм шиг санагдсан. Миний хувьд бол сакс тоглож болно, гүүж болно. За доктор фитнес гэдэг бол фитнестэй өмсч болно. Шортон дээр хөөрхөн харагдана. Нэг юм надад Jensen дээр нэг онцгой харагдах юм да. Энэ бүхэн Jensen дээр бол нэг мухаа нэг орк гэдэг үг хэлмээр үүлэн гэхдээ жоох онцгой харагдана. За энэ пүүзний зуралт бол маш сайн. За ер нь бүхэл газар зуурч байна. Гадаа асфальтн дээр зуурч байна. Дотор муухай заалан дээр зуурч байна. Цэвэрхэн заалан зуурч байна. За энэ хамгийн гол нь юу вэ гэхээр энэ хөлний яг үлми хэсэг дээр байгаа энэ хэлбэр. Энийг одоо herring bone гэдэг байгаа. За herring bone дотроо сайн харах юм бол энэ herring bone дотор ахаад 3 энэ нарийнхан ширхэг явцсан байна. Нэг хоёр нэг нь дотор ахаад 3 ширхэг. За энэ болохоор одоо бүр нэг micro dust гэх юм уу та одоо бүр бичил жижигхэн тоосыг хүртэл одоо цэвэрлж одоо өөрийгөө зуулгах чадах чадамжтай. Тэгж хийсэн байлаа. За тэгээ энэ яг зөвхөн дотор тоглодог хүмүүст бол маш гоё. Ягаад гэхээр тэр юм нарийнхан тэр хэсэг нь одоо ингээд байгаад ээж болно. За энийг гадаа гаргаад нэг өмссөн байхад бол тэр нарийн шиг нь бол харагдахгүй. Ягаад гэхээр одоо энэ дээр харж байвал энэ доод яг энэ хэсгээрээ яг миний гişigdikгүй хэсэг л юм шиг байна. Энэгээр ингээд байгаа мөртлөөсөө энэ үлми хэсгийн энэ хэсгээрээ үлми хэсгээр болохоор ерөөсөө багц болцсон байгаа. За би энийг бол хайрлаад гадаа бол нэх их өмсөөгүү. Тэгтээ бол жоох өмсч бас тест хийж тоглосон. Тэг хайрлаад тахтал ингээд ерөнхийдөө байхгүй болж байгаа. А тэрнээс биш зууралтай энэ одоо нэ юу хиймдээ резиних нь одоо энэ өндөр нь одоо машины дугуугаар хариул одоо энэ арцгар нь юм уу? Тэр арцгар нь бол мангар өндөр. Нилээн зузаан өндөр юу резинер хийсэн байлаа. А урд хэсэг нь болохоор ийм сумны хэлбэртэй. Энэ бас одоо ингээд үлмигээс ингээд гიშгэж гүүхэд одоо ингээд энэ хэсэг дээр зуурах тийм зорилттой. Зарим хүмүүс энэ дээрээ халтарч барьдаг эсвэл нөсхий дээрэр ч юм уу. А надад бол юу ч тийм халтарсан хэсэг мэсэг бол тохиолдоогүй. Зүг зүгээр байсан. Тэгэхээр одоо энэ пүүзний улны одоо зууралтын систем бол маш сайн болсон байна гэж би хувьдаа бол дүгнэсэн. За GTK-ийн хамгийн төвөгтэй санагдсан юм гэвэл одоо энэ хилэн байна. Хилний юм тустаа ингээд гараад ирдэг. За яг ийм гарч ирдэг хил зүгээр байдаг л та. Энэ болохоор ийм бийгүү. Жохон зөөлөвч муутай. Багаад ингээд ийм хожаа бүч ингээд гараад ирдэг. За тэгээд хамгийн лайтай ямар санагдсан бэ гэхээр үдээ тоглож яхад үдээс энэ юу нэг ингээд хил нэг хажуу тийш ороод ирдэг ингээд өдлөругаар ч юм уу өдлөругаа. За тэгээд тэгэхээр энэ үдээснийх нь хэсэг нь бас хөлний дээр жоохон холгох. Тэгээд хил ингээд хажуугаар орчхоор чинь ямар эвгүй байдаг шүү дээ нэг ойлготоо. Нэг үдээ суларцсан юм шиг тэгс санагдаа тэр ёстой таалагдааг. Одоо энэ өмнөх бичлэг хийсэн тэр Коби тав шиг тийм гоё. Дотор нь амьс шиг ингээд шууд дотгош нь оёод ингээд хийцэн байсан бол хичнээн гоё пүүз болох байв. Даан ч үнэхээр тэгээд энэ хилнийхээ дизайн дээр ёстой фейл хийлээ. Айгүй төвхтэй санагдсан. За ахаа нэг бас жоохон гоншигчих юм юу гэхээр одоо энэ уулч энэ дотроо уулны энэ ирзэн дээр ийм даун юм наасан л байгаа юм л да. Гэхдээ яг тоглож байгаагаар энэ материал нь одоо оймсны материалтай ингээ наалтчд юм уу хаашаа. Хоёр тишээ ингээ явах болгонд оймс дотор ингээ базаад оймсыг нь улан доор ингээ базаад ингээ төгтө болгочиход идэг. Тэгээ тоглолт болгоны дунд пүүзээ тааж оймсоо татаж тэгшлэх гэж бас айгүй төгтө. За тийм хоёр юм айгүй ерөөсө таалагцсангүй. За ингээ бичлэгээ үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг удаан хийгүүл өстө уучлаарай. За үнэхээр болсонгүй. Одоо ингээд ара араасаа бэлтгэж байгаа нэг 2-3 пүүцний бичлэг байгаа. Тэгэхээр та бүхэн жоохон хүлээцтэй хандаад байж өвл бичлгүүд орох болноо.
За баярлаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баярлалаа.